За та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. За намайг Баллан байдаг. Би ЛГБТИ төвийн эрх зүйн хөтөлбөрийн менежерээр ажилладаг. За тэгээ ерөнхийдөө миний өнөөдөр ярих сэдэв бол ЛГБТИ хүмүүс ба эрүүгийн эрх зүйн орчин. Яг манай төв бол 2007 оноос 7 онд үүсгэн байгуулагдаад 2009 оноос албаасаар үйл ажиллагаа явуулж ирсэн байдгийг. За тэгээд төвийнхээ тухай дорж танилцуулж гэж бодож байна. Магадгүй зарим хүмүүс аль мэдэхгүй байж магадгүй. ЛГБТ төв бол гишүүнчлэгүй нийгэмд үйлчлдэг ашигын бус төрийн бас байгууллага. 2007 онд үүсгэн байгуулагдсан хэвтэж гисэн албаасаар үйл ажиллагаа явуулахын тулд 3 жилийг зарцуулсан байдаг. За тухайн үед яагаад ЛГБТ төвд бүртгэхгүй байсан шалтгаан бол энэ нийгэмд амьдарч байгаа лесбиан, гей, бисексуал, трансгендер хүмүүс чинь өсвөр үе залуу үеийнхнийг бол уруу татах юм байна гэдэг шалтгаанаар бол бүртгэдэггүй байсан. Тэгээ 3 жилийн дараа бол энэ асуудал шийдэгдэж 2009 оноос бол албаасаар үйл ажиллагаа явуулж гисэн байт юм аа. За тэгээд үүсгэн албаасаар үйл ажиллагаа явуулж гисэн цагаасаа хойш бол хамтарч ажилласан төрийн байгууллага бол ерөнхийдөө хүний эрхийн үндэсний комисс байдаг. Энэ бүртгүүлэх үйл ажиллагаа ч гэсэндээ хүний эрхийн үндэсний комисс болон тухайн үеийн ерөнхийлөгчийн хүний эрх иргэдийн оролцооны зөвлөх байсан оюун гэрэл гишүүний дэмжлэгээр одоо бүртгүүлж ирсэн. Иймэрхүү төвхтэй байдгийн. За тэгээд ерөнхийдөө нийгмийн хандлага бол өөрчлөгдөж байна. Лесбиан, гей, бисексуал, трансгендер, интерсекс хүмүүсийн тухай ярьдаг болсон, хэлдэг болсон асуудал нь ямар асуудал байгаад байдгийг, ямар хүний эрхийн зөрчилд одоо өртөөд байдгийг энэ асуудлыг бол одоо дэлгэрэнгүй ярьдаг болсон. За тэгээд мэдээж Монгол улсын хэмжээнд хүний эрхийн төлөв байдлыг одоо судлаад нэгтгээд дүгнээд гаргаад ирдэг хүний эрхийн үндэсний комисстэй хамтарч ирсэн хамгийн том туршлага бол энэ 2013 оны ЛГБТ эрхийн нөхцөлийн судалгааг бол хийж ирсэн. За тэгээд тухайн үед бол ер нь энэ ЛГБТ асуудлыг ярихад бол ихэнхдээ бол эсэргүүцэлтэй тулгардаг байсан. Яахаараа энийг хүний эрх гэж үзэх ёстой юм. Яагаад одоо юу гэдэг нь энэ хүмүүс чинь сэтгцийн өвчтэй эсвэл энэ хүмүүс чинь гаж донтой бага насны хүүхдүүдийг уруу татдаг одоо юу гэдэг нь аль л одоо байж болох муухай бүх юмыг ЛГБТ хүмүүс авч наасны тэр сэтгэлгээ бол одоо ч гэсэндээ байгаа л да байж байгаа л да. За тэгээд сая бид нэг 430 хүнийг оролцуулсан судалгаа хийсэн. Ер нь энэ нийгэм хэрэг өөрчлөгдөд байгаа юм. 2013 онд хийсэн судалгааны үр дүн 2019 онд буюу 6 жилийн дараа хийж байгаа энэ судалгааны үр дүн хоёр хэрэг одоо юу гэдэг нь нийгэмд хэрэг өөрчлөлт авчирсан гэдэг нэг тандах зорилготойгоор судалгаа хийсэн байгаа. Тэгээд би энэ судалгааныхаа үр дүнг би эхлээд танилцуулъя гэж бодож байна. За та нар хараарай. 2013 онд ер нь Монголын нийгэмд ЛГБТ хүмүүсийн хэрэг хүлээмжшүүлдэг байсан бэ гэдэг ийм асуултанд 3.3% нь ерөнхийдөө тухайн үед ЛГБТ хүмүүс хариулахдаа хэвийн гэж үзсэн. Ерөнхийдөө хүний эрх гэж хүлээмжшүүлдэг гэдэг ийм хариулт өгчээсэн бол огт хүлээмжшүүлдэггүй гэдэг хариултыг бүглэхдээ 95% таа бүгэлж ирсэн. Тухайн үед ЛГБТ хүмүүс Монголын нийгэм ЛГБТ хүмүүсийг огт хүлээмжшүүлдэггүй маа гэж үздэг байсан байх гэж эндээс харж олно. За тэгээд нийгмийн дарамт шахалтанд өртдөггүй гэж 2013 оны судалгаан дээр гарсан. Тэгээд судалгаанд оролцсон хүмүүсийн 43.3% нь байнга тулгардаг гэдэг. За тэгвэл яг ямар янзын дарамт шахалтанд өртөөд байна гингүүд нөгөө дарамт шахалт нь гэр бүлийн орчноос, ажлын орчноос одоо хүрээлэн байгаатай эргэн тойронд өдөр тутамдаа дарамт шахалтанд тулгардаг. За ямар төрлийн дарамт шахалтанд тулгардаг юм бэ гэхээр чи яагаад ихнэр авахгүй байгаа, чи яагаад нөхөрт гарахгүй байгаа, чи яагаад хүүхд төрүүлэх байгаа, эмнэлэгт очиж үзүүлэх хэрэгтэй, чи яагаад эмэгтэй юм биш бэлгийн явцад орохгүй байгаа гэдэг юм. Янз бүрийн ийм сөрөг асуултууд нь тулгарч байгаа нь энэ өөрөө нийгмийн зөвс ирж байгаа одоо тулгалт буюу дарамт шахалт болж хүрдэг байсан гэж. Дараагийн нэг зүйлс нь бол ЛГБТ гэдгийг хэзээ ч хинч тайлбарлахгүй гэж хариулсан байна. 36.7% нь одоо юу гэдэг нь би гей, би лесбиан, би бисексуал, би трансгендер гэж ерөнхийдөө өөрийнхөө бэлгийн чиг баримжуулан хүүсийн баримжаа илэрхийлээ
тайлбарладаг, хэлдэггүй нуудаг байсан гэж. За бүр тас нуудаг хүмүүс нь бас ойлгомжтой 16.7% байсан. За энэ дээр нэг 1.7% хүмүүс нь юу гэж хариулж ирсэн бэ гэвэл энэ тухайн хүний сэтгэл зүйн байдалтай холбоотойгоор ер нь бол амьдрал амар тодорхойгүй утгагүй байна гэж хариулж ирсэн. Яг яаж амьдрах ёстой, энэ нийгэмд яаж дасан зогсож амьдрах ёстой одоохондоо ойлгохгүй байна. Тэгээ энэний шалтгааныг ингээд тоошод үзэхээр хинч хүлээмжшүүрхгүй байна гэдэг ийм хариулт өгдөг гэсэн. Өгч байсан. За 2013 оны судалгаан дээр нэгэнт эрүүгийн хэрэгцээ орчин ярьж байгаа учраас тухайн үеийн цагдаа хууль саналын байгууллагын зүгээс ялгарлын галдуурсан дуртаж байсан эсрэг тухай асуусан байдгийг. За тэгэхээр өртөж байсан гэж 8.3% хариулсан. Цагдаагийн байгууллагад хууль саналын байгууллагад ханддаг. Гэхдээ бэлгийн баримжаа хүмүүсийн баримжаа илэрхийлэлтэй холбоотой асуудал биш байсан. Тэгэхээр бэлгийн баримжаа хүмүүсийн баримжаатай холбоотой асуудал биш байсан учраас цагдаагийн байгууллагад ханддаг гэсэн хүмүүс байсан бол за асуудал гарсан ч цагдаад хандахаас айдаг гэж 1.7% хэлжсэн бол 83.3% нь энэ тухай хариулахыг хүсээгүй байдгийг. Яагаад хариулахыг хүсээгүй юм бэ гэдгсэн чинь энийг нөгөө дараагаар ингээд групп фокус бүлгийн ярьсаар ингээд тодруулж асуух гэж асуудал гарсан ч гэсэндээ энийг одоо юу гэдэг шийдвэрлэн гэдэгт бол итгэл төгс биш байна. Итгэлтэй биш байна. Яагаад гэвэл тэнд очиод дахиад ялгарлан гадуурсанд өртөхүй гэдэг айцтай байна гэдэг ийм хариултуудыг бол өгчээсэн. За энэ бол 13 оны нөхцөл байдал байна шүү. За тэгээд дараагийн нэг асуулт нь цагдаагийн байгууллагын албаагч үйл хайхрах тохиол гаргадаггүй гэдэг. Тэгсэн чинь бэлгийн баримжаа буюу хүмүүсийн баримжаа илэрхийлээ эсрэг шаардлагагүй гэж үзсэн 26.7% байна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн асуудалд одоо юу гэдэг тулгарлаа гэж бодоход цагдаагийн албаагч нь одоо тусалцаа хэрэг боллоо гэхэд тэ одоо юу гэдэг асуудлаа шийдвэрлэхдээ өөрийнхөө бэлгийн баримжааг бол тайлбарлах шаардлагагүй маа гэж үзчихсэн байна. За 11.7% нь бол гаргаж байсан гэж хариулсан бол ЛГБТ гэдгээ хэлбэл одоо үл хайхарна гэж боддог одоо 46.7% хариулсан байна. Яагаад тэгж бодсон бэ гэдгийг тодорхойлоод асуух гэхээр нэгэнт энэ асуудлыг бол нийгэм даяар ойлгохгүй байна шүү дээ. Ойлгуулахын тулд одоо ингээд нөлөөллийн ажил хийх шаардлагатай маа гэж хариултыг өгчээсэн бол 15% нь ийм нөхцөл байдалд орж байгаагүй гэж хариулсан байна. За. Тэгсэн одоо 2019 онд ингээд энэ асуудлыг ингээд тундаад судлаад ингээд асуумж асуугаад үзлээ л дээ. Энэ бэлгийн баримжаа хүмүүсийн баримжаа илэрхийлэх ил тод байлэр нь ямар янзтай байгаа юм бэ гэсэн чинь харьцангуй ингээд одоо юу гэдэг эерэг дүр төрх харж байгаа. Ялангуяа ЛГБТИ хүмүүсийн хувьд бол хариулахдаа асуулт нь хариулсан ч гэсэндээ нуугдмал байдал нь бол ерөөс багассан болов гэж харж байгаа. Яагаад гэвэл судалгаанд орсон хүмүүсийн 28.1% нь нуугдмал гэж хариулсан байна. 17.6% нь бусдад хэлсэн боловч гэр бүлийнхэндээ хэлээгүй байгаа. Буюу те нөгөө нийгмийн зүгээс одоо юу гэдэг тулгадаг тэр нөгөө дарамт шахалт ингээ багассантай холбоотойгоор одоо сургуулийн орчин ч гэдэг юм уу эсвэл одоо ажлын орчин ч гэдэг юм уу те эсвэл найз нөхдөдөө өөрийнхөө бэлгийн баримжаа хүйсэн баримжаа илэрхийлээ хилдэг болчихжээ. Гэтэл энд нэг багахан тоо харагдж байгаа юм. Гэр бүлийнхэндээ хэлсэн боловч бусдад хэлдэггүй гэсэн. Гэр бүлдээ хүлээмжшүүлсэн бол одоо юу гэдэг нийгмийн зүгээс ирж байгаа тэр одоо нөхцөл бол хамаагүй гэж үзсэн хүмүүсийн хувь бол харьцангуй байгаа. Гэтэл нуудгүй боловч илэрхийлдэггүй гэж 38.6% гарч байгаа. Ерөнхийдөө ямар нэгэн байдлаар өөрийгөө одоо чөлөөтэй илэрхийлдэг болсон байна. Гэхдээ тэрийг хүн тайлбарлах шаардлагагүй гэж үздэг учраас энэ өөрөө хувь хүний нууцны одоо юу гэдэг хувь хүний өөрөө шийдэх одоо юу гэдэг эрх нь байгаа учраас те илэрхийлдэг боловч тэрийг хүн болгон тайлбарлаад явах шаардлагагүй гэж үзсэн мэт. За 11.9% нь одоо юу гэдэг одоо бүх нийтэд ил тод нээлттэй гэж хариулсан байгаа. Тэгэхээр нийгмийн одоо юу гэдэг хандлага бол нэлээх өөрчлөгдсөнтэй холбоотойгоор хүмүүс ингэж хариулсан болов уу гэж харж байгаа. ЛГБТ байдлаасаа бол ялгарлан хадгалалт өртдөг юм уу гэдэг. Энэ гэхдээ асуумж нь өөрөө олон сонголттой асуумж байсан учраас байнга өртдөг гэж бол 3.3% хариулсан байна. Хаяа өртдөг гэж бол 32.1% хэлсэн байгаа. Ялгарлан хадгалж байгаа өөрөө ч анзаараагүй явдгаа гэж бас хүмүүс бас хариулсан байдаг. Энийг нэг одоо юу гэдэг хүмүүсийн
тухайн хүний өөрийнх нь одоо юу гэдэг үзэл хандлага одоо төлөвшлөөс шалтгаалаад асуудал одоо хүний хэлсэн үг болгоныг одоо юу гэдэг нэг ялгарлан гадуурх гэж хүлээж авахаа бас болчихсон байгаатай холбоотойгоор зарим тохиолдолд үнэхээр ялгарлан гадуурх гэж яг юу хэлээд байгаа юм энэ ялгарлан гадуурх надад яаж тусдгийг гэдгээс бас мэдэхгүй явж байгаа хүмүүс байна гэж харагдаж байгаа. За 41.4% нь бол ялгарлан гадуурханд өртөж байгаагүй. Ялангуяа сүүлийн 2 жилийн хувьд 17, 18, 19%-ийн хувьд л өртөж байгаагүй гэж хариулсан байна. За ялгарлан гадуурхаж байгаа хүмүүс нь хинүүс байгаад хин гэдэг хүмүүс та нарыг ялгарлан гадуурхад өртөөд байна гэсэн чинь ялгарлан гадуурхад байна гэсэн чинь 16.5% гэр бүл хамаатан садны зүгээс ялгарлан гадуурханд өртдөгөө гэж хариулсан байгаа. Энэ юутай холбоотой гэвэл нөгөө бэлгийн баримжаа хүүсийн баримжаа илэрхийлэх нь ялгаатай байдлыг гэр бүлийн гишүүд нь аав ээж нь эцэг их нь ах эгч нь одоо юу гэдэг хамаатан садна нь хүлээн шүрхгүй байгаатай холбоотойгоор ялгарлан гадуурхгаа гэсэн хариулт өгсөн. За 56.79% нь болохоор үл төлнөх хүмүүсийн зүгээс ялгарлан гадуурханд өртдөг гэж байгаа. 5.7% нь ажил олгогчийн зүгээс 16.5% нь болохоор ажлын хамт олонны зүгээс ялгарлан гадуурханд өртдөг. Ямар нэгэн байдлаар өөрийнхөө бэлгийн баримжаа хүүсийн баримжаа илэрхийлсийг илэрхийлсэн тохиолдолд ялгарлан гадуурханд өртдөг байгаа. За 12.1% нь төрийн үйлчлээ. Энэ нь болохоор цагдаа болон эмнэлэг за зарим тохиолдолд сургалтын орчин байгаа. Боловсролын орчинд гэж бас хариулсан байсан. За ялгарлан гадуурхны ямар хэлбэр байгаад байна гэдгийг бас асуусан байгаа. Хамгийн их хувьтай гарсан буюу те хүний ялгарлан гадуурхтаа тоглоом, шоглоомын хэлбэрээр маш их ялгарлан гадуурхдаг гэж хариулсан байгаа. Энд тухайн хүнээр наргээд байгаа юм шиг мөртлөө, тоглоом хийгээд байгаа юм шиг мөртлөө яг тэр арга замыг ашиглаад одоо гутаадаг ийм байдал бол хамгийн их хувьтай гарсан байна. Одоо зарим тохиолдолд санамсаргүй байдлаар одоо хүний одоо хүүсээр нь эсвэл бэлгийн баримжаагаар нь зарим тохиолдолд бүр санаатайгаар ч гэсэндээ ингээд тоглоом нарганыг ашиглаж хүний гутаадаг байдал маш их байдаг юм байна. Энэ захим орчинч тэр хүмүүсийн өдөр тутмын харилцаан дээр ч тэр одоо юу гэдэг маш их илэрч харагдаж байгаа гэж. Дараагийн эзлэх хувь нь болохоор хүмүүсийг ЛГБТ хүмүүсийг гутаанд дөрмжлөхдөө үг хэлээр маш их дөрмжилт юм байна. Одоо юу гэдэг нөгөө амар өгнүүд чинь бүгдийг хэрэглээд гутааж дөрмжилноо л гэсэн үг. Энэ бас ямар хэлбэрээр илэрч харагддаг вэ? Захим орчинч тэр өдөр тутмын хүмүүсийн харилцааны донд ч тэр үг хэлээр гутаанд дөрмжлөх, хэл амар дөрмжлөх асуудал маш ихээр гарч байна гэж хариулж байна. За маш багагүй хувийг буюу те зодох хүч хэрэглэх байдлаар илэрдэг юм байна. 23.7% нь үл тоомсорлох буюу үл хайхардаг байдлаар илэрдэг. Нэгэсэндээ тухайн хүний оршихуйг өгүүлэх байдлаар илэрдэг гэж хариулсан бол үйлчлэгээ үзүүлэхээс бас татгалздаг юм байна. Ямар нэгэн байдлаар чи манай байгууллагаар үйлчлэх ёсгүй гэж үздэг хүмүүс бас байх юм байна. За бусдыг одоо юу гэдэг илүүд үздэг байдал бас гардаг юм байна. Энэ 430 хүний судалгаа бол онлайн хэлбэрээр явагдсан. Хөдөө орон нутгаас ч гэсэндээ бас тодорхой хэмжээнд бол оролцсон байгаа. Хөдөө орон нутагт асуудал яг ямар байгаа юм бэ гэвэл бас илүү нуугдмал байдалтай байгаа даа. Хэдийгээр ингээд одоо юу гэдэг хүн амын тооцоотой учраас хэний хүүхэд нь гей, хэний хүүхэд нь лесбиан гэдэг бүгдээрээ мэдчих юм бол бүгдөө нүүрэн дээр нь болохгүй ч гэсэндээ араар нь ингээд муулаад явдаг байдал үзэгддээ шүү, харагддээ шүү, гардээ шүү гэж бол хэлдэг байгаа. За тэгээд энэ дээр бол яагаад ингэж нийгэм маш хурцтай өөрчлөгч вэ? Нэг талаасаа энд эерэг үзүүлэлтүүд харагдаад байгаа. Энэ бэлгийн баримжаа, хүүсийн баримжаа илэрхийлэх ялгаатай байдлыг бол ойлгодог болсон юм байна. Энэ дан ганц одоо юу гэдэг ЛГБТ хүмүүсийн асуудал биш юм байна. Энэ бол бүх нийтийг хамарсан хүний эрхийн асуудал муу юм байна гэдэг. За дээрээс нь бас нэг том асар одоо юу гэдэг ач холбогдолтой нэг зүйл юу вэ гэвэл ялгарлан гадуурх өөрөө гэмтэрэг болсон байгаа. 2017 оноос хойш одоо мөрдөгж байгаа. За хуулинд өөрчлөлт орсонтой холбоотойгоор хууль хяналтын байгууллагын ажилтан албан хаагчдын
хандлага бол одоо эрс өөрчлөгдөж байгаа. Сайн талаараа. Гэхдээ мэдээж одоо юу гэдэг саар асуудлууд бол барах гарсаар байгаа. Яг л хичнээн ингээ хууль батлагдсан хэдий ч гэсэн нэг өдрийн дотор цагдаагийн бүх албаа хаагчид одоо юу гэдэг харилцаа хандлага одоо энэ асуудлыг ойлгох тий байдлыг бүгдээр ингээ халагч нь арилжих нь гэж бол одоо бас ойлгоход боломжгүй зүйл юм байна. За тэгээд ЛГБТ бол үүсгэн байгуулагдсан цагаасаа хойш одоо хүний эрхийн зөрчлийг бол баримжуулсан арлаа ирсэн. 2009 оноос хойш 2007 оноос ч өмнө гарч ирсэн зөрчлүүдийг баримжуулж ирсэн. За тэгээд 2017-оос 18 онд одоо яг ямар төрлийн хүний эрхийн зөрчил бүртгэгдсэн бэ гэдэг ингээд аваад үзэхээр нэг 22 төрлийн 22 одоо юу гэдэг хэрэг кейс бол бүртгэгдсэн байдгийг. Үүнээс бол одоо ингээд англиад үзэх юм бол гэрүүлийн орчинд одоо гэрүүлийн хүчрээлийн гэмтэргийн хохирогч болох тохиолдлууд бол бүртгэгдсэн байна. Сурч улсрах орчинд ялгарлан алуурагдсан байна. Хөлмөл эрхийн зөрчил бас гарсан байна. За хууль эрхлэл байгууллагын албан хаагчдын зүгээс гаргасан зөрчлүүд бол 5 гэж бүртгэгдсэн байгаа. За бэлгийн баримжаа, хүйсийн баримжаа илэрхийлэлт үндэсний ялгарлан алуургалтаас 3 гэж бүртгэгдсэн. Эрүүл мэндийн хүний эрхийн зөрчил бол 3 гэж бүртгэгдсэн. Бэлгийн эрхчлээ халшгүй байдлын эсрэг гэмт явдлын баримжуулалт бол 3 гэж бүртгэгдсэн. Зарим гэмт эрх гэж зарим нь бол одоо яг ялгарлан алуургалт гэдэг ингээд юу хийсэн байгаа шүү заяа. Тодорхойлж бичсэн байгаа шүү. Яагаад гэвэл зарим тохиолдолд цагдаагийн байгууллагад хандлагагүйгээр орхидог, асуудлыг шийдвэрлэхгүйгээр орхидог, асуудлыг намжаагаад эсвэл нөгөө сэтгэл зүйн тулгамдсан асуудлаас гараад ингээд таашаал зэрэхээр энэ асуудлыг одоо яг гарцаа хайх нөхцөл боломжууд ингээд хайгаад үзэхээр за энэ удаад орхичоо. Яагаад гэвэл би цаашид ажилласмроо ингээд хиймээр байна ч гэдэг юм уу. Эсвэл би гэр бүлийнхээ гишүүдийг ингээд те гомс гаргаад одоо юу гэдэг гэмт хэрэгтэн болгочмоор мó байна ч гэдэг юм уу. Тухайн нөхцөл байдлаар шалтгаалаад хууль хэлтийн байгууллагад хандахгүй гэдгээ ингээ шийдээд явчихдаг байна. Тэгэхээр нөгөө нэг зарим тохиолдолд гэмтэр гэж бүртгэгдсэн асуудлууд байна. За зарим тохиолдолд гэмтэр биш. Одоо энэ зөвхөн хүний эрхийн зөрчил шүү гэдэг байдлаар ингээ баримжуулж явдаг. За тэгээд яг энэ дээр нэг хэд хэдэн асуудлуудыг онцлоод тайлбарлая гэж бодож байна л да. Энэ 2017 оны сүүлээр гарсан кейс байгаа. Иргэн юм. За дүүрэн мөргийн одоо би яриад өгөхгүй. Нэг дүүргийн цагдаагийн хэлсэн саатуулах байран дээр очсон. Саатуулагдаад очсон. Гэтэ саатуулагдаад очсны дараа одоо түрүүн баяр өсгсөн хошооч айгүй тодорхой ярилээ нөө хүний бид үлсэг хийх шаардлагатай болдог гэдэг. Тэгтэл яг энэ иргэн өөрөө ямар хүн байсан бэ? Трансгендер эмэгтэй байсан. Тэгээ хүний бид одоо юу гэдэг үлсэг хийхдээ уг нь бол зөвхөн нөхцөлийг ингээд судлаад үзэхээр юу юм бэ л дээ. Үлсэг хийхдээ одоо бусдын нүдний өмнө биш дээ ингээд тусгай өрөө мөрөнд оруулах хэрэгтэй ч гэдэг юм уу. Гэхдээ тэр үйлс нь хааны үйлс юм байвал нийтийн хүлээлгийн тархин дээр олон нийтийн өмнө үлдэгдсэн нэг ийм асуудал гарсан. За тэгээд яасан бэ гэвэл хүчээр одоо юу гэдэг бэлэг хэрэгтийн шалгаад үзсэн асуудал гарсан байдгийг. За тэгээд энийг бол бид нар тухайн үед бол нийслэлийн цагдаагийн ерхий газарт хандуулсан, хариу авсан, хүний эрхийн үндэсний комиссд хандсан, хүний эрхийн үндэсний комиссоос бол шаардлага зөвлөмж бол хургуулсан байдгийг. Тэгээ энэ чиглэлээр бол нэлээд бас тодорхой ажлууд хийгдсэн. Ямар ажлууд хийгдсэн бэ гэвэл яг одоо юу гэдэг трансгендер эрэгтэй эмэгтэй хүмүүстэй харьцахтаа яах ёстой юм бэ? Нөгөө талаасаа цагдаагийн албан хаагчдын одоо юу гэдэг хүний эрхийн ойлголт хандлага, за ялангуяа ЛГБТ хүмүүсийн эрхийн асуудалд хандж байгаа хандлага өөрөө илэрч харагдахтаа нэлээд ширүүн байдлаар илрээд харагдсан асуудал бол хөндөгдсөн. Зарим тохиолдолд яагаад энийг хүний эрх гэж үзэх ёстой юм бэ гэдэгт бол хариулт авахын тулд янз бүрийн одоо юу гэдэг нийгэм дамжсан одоо юу гэдэг жишээлбэл одоо сургалт хийгээ явж байхад бол дахианы махны тухай яриад байсан тохиолдол гарч ирсэн. Дахианы мах идчих юм бол одоо тайлан чүжиг болсноо. Яагаад гэвэл тэр нэг дааврын өөрчлөлтөө дахиад учраас одоо хүний дааврыг өөрчлөөд хүний бэлгийн баримжаа, хүүсийн баримжаа илэрхийлэх өөрчлөлт юм а та нар тайланд энэ жишээг харцгаа гэж ингээд ярьж байсан. Гэтэл бол энэ нь бол шинэ ухаанаар одоо батлагдаагүй. Хүний бие ямарваад альва нэгэн төрлийн дааврын үйлчлэгээ одоо юу гэдэг дааврын юм хэрэглээ гэж бодоход хүний бэлгийн баримжааг өөрчлөлтөө одоо нөлөөлөх даавар бол доогор боллоо. Шинэ ухаан дээр олж тогтоогч ноцогдоогүй байгаа зүйл байгаа.
цаашиж ноцлогдохгүй байх гэдэгт бол би итгэлтэй байдаг. Гэтэл бол иймэрхүү хандлагаасаа болоод нөгөө нийгэм дамжсан энэ ам дамжсан ярианаасаа болоод тэрнийг айгу үнэнгээд хүлээгээд авсан байдлаасаа болоод хувийн зүгээс ингээд алдаа гарах асуудлууд бол гардаг. Энийг бол одоо ерөнхийдөө заавал хэлэх шаардлагатай юм бол амжигддаг. За нөгөө талаас хоёр дахь кейс нь юу гэвэл эргэн оо байгаа. Та нар баг мэдэх бах та гудамжинд явж байгаад нэг хоёр залуу зодоолчихсан асуулт бий. Хоёр согтуу залуу. За энийг нь бас цагдаагийн байгууллагууд бол хандсан. Цагдаагийн байгууллага бол тодорхой хэмжээнд энэ асуултыг хэрэг бүртгэл нээгээд нөгөө хүмүүсийг хайгаад ингээд явсан хэдий ч гэсэндээ бас тодорхой эцсийн шатанд хүртэл бол арга хэмжээ авагдаж чадаагүй өнөө хүртэл энэ хэрэг нээлттэй л байна. Тэгэхээр нөгөө нэг тэр хүний нөхцөл байдлыг ингээ хараад үзэхээр тухайн хүн бол өөрийгөө илэрхийлэхдээ янз бүрээр илэрхийлсэн. Гэхдээ тэр нь нийгэм таалагдаагүй. Гэтэл нийгэм таалагдах гэж хүн амьдрдаггүй гэдгийг бол энэ нийгэмч тэр зарим тохиолдолд хуулийн хэлтийн байгууллагын ч гэсэн ойлгохгүй байгаа. Зарим ажилтны албан хаагчид нь хүн өөрийгөө илэрхийлэх хэрэгтэй. Гэхдээ бүгдэд таалагдахын тулд хүн өөрийгөө илэрхийлэх албатай бол бас үгүй. Тэгээ нийгэм хүлээн зөвшөөрөхгүй байхад та нар дуурлаа гэж хэлж байгаа хүн бол нөгөө үйл боллоо илэрхийлэх эрх чөлөөнд мань халдаад байна гэсэн үг л дээ. За дараа нь бол энэ ЛГБТ төвөөс жил болгон тэгшэрх багшлын өдрүүдийг зохион байгуулдаг. За үүнтэй холбоотойгоор жагсаал цуглаан хийдэг. Мэдээж жагсаал цуглаан зохион байгуулахдаа бол хуулийн хүрээнд жагсаал цуглаан хийх тухай журмын тухай хуулиар зохицуулагддаг бүхэл харилцаанд оролцож тодорхой хэмжээнд одоо үйл ажиллагаагаа явуулдаг. За энэ дээр бол одоо яг тийм нийгмийн зүгээс өнгөрсөн жил сошиал орчинд бол маш их бичлэгээр тарсан учраас сөрөг хандлагуудыг бол бид нар маш их мэдэрсэн. За үүнтэй холбоотойгоор нийгэм тархсан нэг юм домог мэт одоо юу тийм асуудал бол бага насны хүүхдийг одоо бэлгийн уруу татчихна. Садар саманд уруу татчихна гэдэг асуудал яригддаг. Гэтэл бол цагдаагийн байгууллагаас гаргаж байгаа мэдээлэл ч гэсэндээ хүчингийн гэмтэргийг хэн үйлдээд байна вэ? Хэн нь үйлдээд байгаа юм бэ? гэдэг статистик тоо мэдээ бол хүн болгонд хангалттай хүрч байгаа гэж боддог. Үүнд ямар нэгэн байдлаар бэлгийн чиг баримжаа, хүүсийн баримжаа илэрхийлэлээр одоо юу гэдгийг гей, лесбиан, бисексуал, трансгендер хүн одоо юу гэдгийг хүчингийн гэмтэрэг үйлдсэн мүү, гүмүү гэдэг асуудал сулаад үзчих хэрэгтэй байх. Гэтэл цагдаагийн байгууллагаас гаргаж байгаа бага насны хүүхдийг хинүүс нь хүчнээд байгаа юм бэ гэдэг статистик тоо мэдээг бол та нар өөрсдөө мэдж байгаа. Ихэнх тохиолдолд таньдаг хүн, сайн таньдаг хүн, зарим тохиолдолд ах トゥ хамаатан садна, зарим тохиолдолд хойд эцэг нь жээд юм уу те ийм хүмүүс бага насны хүүхдийг хүчнэцэн гэдэг тэр статистик тоо хэвлэл мэдээлэлээр мэдээлэгддэг. Гэтэл нөгөө талдаа педофил, модофил хүмүүсийг ЛГБТ хүмүүс гэж андуурдаг. Уучлаарай тэр нөгөө одоо юу гэдэг насанд хүрсэн хүмүүсийн хоорондын харилцаанд л энэ асуудал яригдах болохоос биш бага насны хүүхдийн эсрэг гэмтэрэг үйлж байгаа бол энэ эрүүгийн хариуцлага хүлээх ёстой. Хэн байхаас үл шалтгаан хамаарат ялгалан адуурхсан бүлгэн байна уу? Бүлгийн хүн байна уу? Одоо юу гэдэг те хүмбэр хууль шүүхийн өмнө тэгш хэрэгтэй байх л гэж бодож байгаа бол эрүүгийн хариуцлага оногдуулах үйц одоо юу гэдэг гэмтэргийн шинжтэй үйл хийсэн л байгаа бол хариуцлага үлээх хэрэгтэй. Энэ дээр нөгөө нэг хүмүүсийн нэг одоо юу гэдэг бас амар их одоо юу гэдэг сөрөг хандлага илэрхийлдэг зүйл та нар бусдаас юугаараа илүү юм гэж асуух гэдэг байхгүй юу? Бид нар бусдаас юугаараа ч илүү биш ээ. Бид нар зүгээр л хүн гэдэг утгаараа хүний эрхийг эзлэх гээд байгаа. Ямар нэгэн айдас хүзгүүгээр ялгарлан гадуурхалгүйгээр зүгээр л нөгөө нэг одоо юу гэдэг хүмүүстэй зэрэгцээ хөдөлмөрлөж байгаа. Татвараа төлмөөр төлжиж байгаа. Гэхдээ энэ хүмүүсийн хүний одоо юу гэдэг өдөр тутмын амьдралд одоо оролцох үйл явцад нь одоо юу гэдэг бидний энэ ялгаатай байдал бусдад гай болоод байгаа юм уу? Гим хор учруулад байгаа юм уу гэдэг дээр л асуудал үүсчихэд байгаа байхгүй. Гэтэл гим хор учруулад байгаа юм шиг те гим хор үүсгээд байгаа юм шиг хандаад эхлэх юм бол энэ одоо юу гэдэг ялгарлан адуурхалт болж хуураад байгаа. Бид нар ялгарлан адуурхчин гэж үзэх үндэслэл үүсээд байгаа байхгүй. Гэтэл энэ бусдаас давуу хэрэг илгээд байгаа асуудал бол ерөөсөн биш юм аа.
Хэрэв бусдаас давуу эрх эзлэнийг хичгэл нөгөө гитлерээс ялгаагүй юм болчихно л доо. Гитлер юу гэсэн бэ бол арийн үндэстэн бол дэлхийн дээд үндэстэн юм аа. Бус хүмүүс бол хүн биш болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ийм байдлаар давуу эрх эзлэх гээд байгаа юм биш. Энэ бол тэгээд бид нар 2018 онд бол жагсаалт цоглон зохион байгуулсан. Үүний дараа бол цагдаагийн байгууллагаар хүрэгдэж очсон. Яасан бэ гэсэн чинь цагдаагийн ерөнхий газар бол гомл атсан юм шиг байгаа. Манай хүүхдийг садар саманд урууд тачлаа гэдэг байдлаар хандсан болов гэж би таамагсан. Ингээд Чингэлтэй дүүргийн цагдаагийн газар дуудагдж очсон. Мэдүүлэг өглөө. Ямар шалтгаанаар одоо мэдээж хин ямар шалтгаанаар гомл гаргасныг бол цагдаагийн байгууллага албан агч болсон хэлэх шаа өөр хүлээхгүй шүү дээ ойлгомжтой. Гэхдээ тэнд ингээд Чингэлтэй дүүргийн цагдаагийн гадна нөгөө гомл гаргасан этгээд нь ирээд намайг занал хийлээд дайрч доримжлоод одоо надтай хамт ажилладаг манай мөнхтия надтай хамт байсан хүнийг одоо юу гэдэнтэй чи манай дүүтэй бараг бэлгийн ялалт орсон бидтэй новшоо энэ төр гээд ингээд дайрч доримжлоод зарим нь бол чамайг цохоод авчий гэж чулуу бариад дайрч ирсэн. Энэ асуудал би бол гомл гаргасан байдгийн Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлц дээр. Харамсалтай энэ асуудал маань бол бас шийдэгдээгүй. Яагаад шийдэгдээгүй гэдгсэн чинь миний гаргасан гомл бол тэнд бүртгэлгүй байна гэсэн. Чи тэр гомл гаргасан хүндээ очихгүй юу гэдэг хариултыг өгсөн. Тэгвэл бүртгэлгүй юм байна. Тэгвэл энэ асуудал ингээд нээлттэй юм байна гэж нэгэнд энэ асуудлыг цагдаагийн байгууллага бүртгэж аваагүй юм бол энийг би хүний эрхийн үндэсний комиссид хандуулъя гэсэн. Яагаад гэвэл хүний эрхийн үндэсний комисс бол хэрэг бүртгэл мөрдөн байцаалтын шатнд шалгаж байгаа ч гэдэг юм уу шүүхээр шийдвэрлээд дууссан хэргийг бол хүлээж авдаггүй. Ийм зохицуулалттай байгаа. Тэгсэн чинь хүний эрхийн үндэсний комиссд болохоор хариу өгөхдөө юу гэж хариу өгсөн бэ гэхээр энэ хүний хэрэг бол одоо юу гэдэг шийдэгдсэн одоо прокурорт ингээд шилжсэн энэ хэргийг хэрэгсэхгүй болгосон гэдэг хариу. Одоо ч гэсэндээ хүний эрхийн үндэсний комиссаас авсан бичиг надад бол байж байгаа. Тэгээд би ингээд бодоод үзсэн чинь би ялгарлан адуурхсан буюу эрүүгийн хуулийн 14-р зүйл тэнд зүйлээр бий болсон асуудал үүсчээд байгаа байхгүй юу? Яг тэгвэл би жагсаалт цуглаан хийх эрхтэй шүү дээ. Би ямар одоо юу гэдэг манай байгууллага ямар одоо юу гэдэг садар самууныг сурчлах гэдэг байгаа шүү. Бид нар бол хүний эрхийн асуудал ярьдаг гэдэг нээлттэй бүх хүмүүс нээлттэй ил тал ярьдаг. Хүмүүс ялгарлан адуурхаж байгаа юм байна. Бид нар ялгарлан адуурхаж байгаа юм байна. Энийг бол бид нар баримттай нотлохотой л ярьдаг. Түүнээс биш одоо юу гэдэг Монгол улсын үндсэн хууль, олон улсын гэрээ конвенцийн хүрээнээс хальсан, хэтэрсэн, даварсан одоо юу гэдэг дур зоргоороо ажиллаж байгаа юм бол ерөөсөй байхгүй. Тэгээ ийм энэ тохиол ингээд үүссэн учраас ямар нэгэн би энэ Монгол улсын иргэний хувьд бол ерөнхийдөө жоохон асуудал нухацтай л хандхыг гэж бодсон. Гэхдээ нийт цагдаагийн албан хаагчдад бүгдээрээ бас ялгарлан адуурхаад байдаг юм шиг гэдэг бол бүр онцолж хэлмээр байна. Яагаад гэвэл 2017 оноос хойш бид нар цагдаагийн ерөнхий газарт бол хамтарч ажилласан. Ялангуяа энэ ялгарлан адуурх гэмт хэрэг олон улсад бол үзий ятах гэмт хэрэг гэж болсон гэж нэрсэн. Энэ нэр томьёоны асуудлаар бол бид нар 100 цагдаад бол хэр бүртгэж мөрдөн байцаагч цагдаагийн ерөнхий газар хүний эрхийн үндэсний комисстэй хамтраад сургалтыг зохион байгуулсан байдаг. Үүнээс хойш бол ялангуяа тэр иргэний эм тохиолдсон асуудлаас хойш хүний эрхийн үндэсний комиссийн зөвлөмжийн дагуу дүүргүүдээр сургалт мэдээлэл хийсэн байгаа. Ялангуяа эрүүлжүүлэх байрны ажилтан албан хаагч тэгээд нийт 145 хүн нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг юм байлээ. Эдгээр хүмүүст бас мэдээлэл хүргэсэн байгаа. Сүүлд бол одоо юу гэдэг олон нийтийн цагдаа нар зориулж энэ ЛГБТ хүний эрхийн асуудал гэж яг юу гэлдэг юм бэ гэдэг ингээд нийгэм ингээд эерэг байдлаараа үзүүлэлтүүд нь өсөд байгаа хэдий ч гэсэндээ бас нөгөө сөрөг байдал нь бас харьцангуй буурахгүй байгаа юм болоо гэж би хараад байгаа гэж бодсон. Тэгээд хэлж нэг ганц хоёр нэг ийм санаа ер нь бол ялгарлан гадуурхалтыг бууруулах боломж байгаа шүү. Ялангуяа цагдаагийн албаны тухай хууль, тэгээд дээрээс нь прокурорын тухай хууль, эрүүгийн гэмт хэргийн эрүүгийн хууль, тэгээд эрүүгийн хэрэг шүүх хэмжээтрүүлэх тухай хууль. Энэ нэг хууль зүйн нэр томьёоны асуудлыг бүр нэг тийш нь зохицуулах хэрэгтэй шаардлагатай байгаамаа. За бэлгийн чиг баримжаа гэж яг юуг нь хэлээд байгаа юм? Хүйсийн баримжаа илэрхийлэх гэж яг юуг нь хэлээд байгаа юм? За тэгээд хаана одоо юу гэдгийг яг энэ хүний эрхийн зөрчил гараад байныг бол яг нөгөө анхан шатны нэгж дээр дуудлагын цагдаа гэдэг юм уу дуулгаар очиж байгаа цагдаа юу гэдгийг эрүүжүүлэх байрны
ажилтнчид юм уу энэ асуудлыг мэдэхгүй байгаа. Тэр хүмүүс бас магадгүй харцангуй мэдээлэл авах хүссэн учраас ялуурлах одоо хувийн үзэл болоор хандах асуудал бол мэрсээр гардаг. Тэгэхээр нөгөө цагдаа бэлтгэж байгаа энэ сургалтын хөтөлбөртөө бол энэ агуулгыг бол оруулаад өгчвөл бас бүр илүү их ингээд ялгарлан гадуурх байлан буурах юм болов уу гэж би боддгийн. За түрүүн баяр баясгалан уншиж баг юу хэлсэн да. Бид нар дөрвөн журамдаа өөрчлөлт оруулах шаардлагатай юм шиг байна лээ. Ялангуяа одоо юу гэдгийг энэ 17 онд гарсан тэр тохиолдлуудаас хойш одоо манай ЛГБТ төв рүү эрүүлжүүлэх байрны ажилтны албан хаагчид бол уцтдаг болсон. За ер нь бол нэг трансгендер хүн ирчлээ. Бид нар одоо яг ямар арга хэмжээ авах хэрэгтэй вэ гэдэг байдлыг бол асуудаг болчихсон байгаа. Яг бол энэ бол аюул том дэвшил байгаа байхгүй. Өмнө нь бол хүссэн хүсээгүй одоо юу гэдгийг хэрвээ биологийн хүс нь эрэгтэй байх юм бол эрэгтэй хүмүүстэй хорчдог байсан. Биологийн хүс нь эмэгтэй байх юм бол эмэгтэй хүмүүстэй л амьд чадлах хорчдог байсан. Ийм асуудал гардаг байсан бас одоо бол гिचнээ ингээд дөрвөн журамд байхгүй ч гэсэндээ хүний эрхийг дээдлэх гэдэг үүднээсээ яавал дээр юм бэ гэдэг асуудал ингээд шийдвэрлээд ингээд гараа авдаг тохиолдол байгаа. Энэ тохиол хамгийн сүүлийн тохиол гэх юм бол одоо нөгөө эмэгтэйчүүдийн эрүүлжүүлэх байр байгаа шүү дээ. Энэ дээр бол трансгендер эмэгтэй хүн ингээд эрүүлжүүлэгдээд ирсэн асуудал дээр бол яг яах ёстой юм бол энэ хүний биологийн хүс нь эрэгтэй байгаа гэдэг бид нар эмэгтэй эрүүлжүүлэх байранд хүлээж авмааргүй байдаг. Гэтэл энэ хүн чинь өөрийгөө ингээд илэрхийлээд байна гэдэг энэ тохиолдол гарч ирсэн. Тэгээд тэрнээр бид нар бол одоо бас өөрсдөө мухтмал байдал орчт юм л да. Яг хуулийнхаа зүйл заалтыг ялангуяа тэр эрүүлжүүлэх байрны дотоод журамч гэдэг юм те энэ асуудлууд дээр ингээд тулаад үзэхээр яалтж яахгүй л нөө эртний үнэлэхний хүүсээр авчдаг байхгүй. Трансгендер хүмүүст тулгардаг хамгийн том жишээ энэ шүү дээ. Төрөгт нь ямар хүүсээр тэмдэглэгдсэн тэр л хүүсээр одоо юу гэдэг бүх зохицуулт хийгдэж учраас нөгөө талаасаа цагдаагийн албан хаагчид одоо дөрвөн журмаар зөрчих нөхцөл байдал үүсдэг. Гэхдээ энийг одоо яг маш уян хатнаар шийдвэрлээд байгаа нөхцөл байдалтай үндэслээд дүн шинжилгээ хийгээд одоо асуудлыг шийддэг ийм хандлага бас гарч байгаад маш их талархалтай ханддаг шүү гэж хэлмээр байна. За тэгээд анхаарал тавьсанд баярлалаа.